Тэгэхээр адаглаад одоо энэ ард түмнээсээ сонгогдсон энэ төрийн тэргүүн Монгол улсын ерөнхийлөгчөөр ажиллаж байсан болон ажиллаж байгаа хүмүүс энэ уул урхаагаас хол байж шунлаа татах хэрэгтэй байгаа юм аа. Хамгийн одоо багтаа. Тэгээд энэ их хурлын гишүүд сайдаар ажиллаж байсан хүмүүс нийтийн алб хувийн сонирхол гэдэг энэ зүйлээ одоо ялгаж харж ижил энэ асуудал одоо шийдэгдэнэ. Анх одоо хан хэнтийн тусгай хамгаалтын газар гэж байхад гутан даваатай холбоотой нэсгийг албаар одоо парламент дээр авч үлдсэн ийм нөхцөл байдал одоо үүсдэг. Энэ бол 2000-ад оны эхэн үе. Тэгэд энэ одоо лицензийн анхны одоо хүмүүсийн ард бол манай анхны ерөнхийлөгч Пунцалмагийн очрогтой байсан байдаг. Монгол улсын ерөнхийлөгч Халтмаагийн Баттулга байх үед, Монгол улсын ерөнхий сайд Ухнаагийн Хүрлсөх байх үед, Монгол улсын их хурлын дарга Замдан Шатар байх үед, Монгол улсын хэрэг эрхлэх газрын дарга Оюу Эрдэнэг байх үед Онгонгол Бохирцон гэж Монголын ард түмэн та нараас нэхэл хатуутай нэх болно. Харин бид нэр Бохирцон гэж ярихгүй, Бохирдохоос өмнө зогсооно. Энэ бол асуудал биш. Гал үндэстэн холбоо. Тийм ээ. Энэ бол гал үндэстний хувьд асуудал биш. Учир нь газар татгсан гад сан суглахтаан хүртэл үр тариа суулган нүхийг нь бөглөж дэлхийн ээштэйгэн ээлтэй харьцдаг. Энэ бол хөх Монголын нутаг хэмээн хөрстөөн тамглах гутал нь хүртэл ээтэн хоншоортой энэ үндэстэнд л энэрх хайрлах сэтгэл эх орноон авран хамгаалах арга ухаантайгаан хамт бий. Тиймээс мөнгө тэнгэрийн даваа домох тоном мөрөнг аврах эзэд бол гарцаа байхгүй явхлан тэргүүтэй гал үндэстэн холбоо байх болов уу? Учир нь халуун цусаан өргөн баталгаажуулсан эрийн тангараг гэдэг бол тоглоом биш. Энэ бол хайртай элэг нутгийн харамлан өмөлцөх сэтгэлээс эрэхгүй гардаг эх орны эх орнч хүүгийн журам төл өндөр дээд тэнгэр эцэгтэй өргөн барж буй андгайвлээ. Зорьсон үйлээ сайн алхам жухрахгүй батлах баталгаавлээ. Тийм ээ. Монголын ард түмний хайртай дуучин явхлан гар өвөглөгдсөн гал үндэстэн холбоо. Хамаг Монголын авралын одолон гарч ирсэн үе түүхийн нэгэн нухчаанд тодорхой орн зайг эзлэн үлджээ. Өнөөдөр бид л их орноо аварч үлдэх хэрэгтэй. Бид чинь гал үндэстэн шүү дээ. Тэнгэр тамглагдсан хөх толгон байхад, газар танигдсан их үйлсэн байхад тэдэнд цаас цохролдог элдв дардсан хэрэггүй. Тэд бол халуун цус гал үндэстэн, тэнгэр тэтгэгдсэн их үйлстэн гэдгийг зорж зүтгэж ардна гарсан агуу их үйл хэрэгн гэрчлэнэ. Тэнгэр тэтгэгдсэн гал үндэстэн холбоо аянга тутагны өдрийн тэмдэглэл ийм бичигджээ. За, өнөөдөр энэ гал холбоон дээр ирсэн охин ингээд зураг авч байна. Одоо гал холбооных нэг манай хаан болон эзэн. Тэнгэрүүд ивэж байгаа гэж очоод заавал нэг харуулаад гэсэн мөн тэгэд та нарыг бүгд чинь ажлын үсэс чинь дэмжээд дээд тэнгэр ирсэн тэнгэр Чингис хаан маань дээрээс хараад та нарт мэдчилж байна. За. Тэгээд та нарыг их дэмжиж байгаа шүү. За. За энэ харж байгаа хүрэлцсэн байна тий. Хүрэлцсэн. Тэгээд энд зоо зингэд яг энэ холбоон дээр ирсэн байна гэж үзье те. За энэ хүрээг нь ингээд харуулъя. За их баяртай байна мэнэ. Тэгээд тэнгэрөө. За тэгээд нэр чигсэн ингээд юу ч харж байгаа чинь тэнгэрөөс та бүхэнд их баяртай байна.
сонсох болоо.